Баянхонгор аймгийн хөгжим драмын театрын гоцлол дуучин Монгол улсын соёлын төрөний ажилтан Лексүрэнгийн Болор Туяагийн Уянг Ухаарл Уран бүтээлийн тоглолт 2020 оны 1-р сарын 24-ний өдөр 19 цагт Улаанбаатар Палаасын концертын ихэд ангимд ганц хуудаа тоглогдох гэж байна. Тоглолтод урилгаар Монгол улсын соёлын төрөний ажилтан Одхон Жаргал, Чулуун Чимэг, Жүжигчин Дуучин Сүрэлт, Гүр Бадам, Өвөртөөрийн Хамтлаг, Дормгүй Симба Хамтлаг, Баянхонгор аймгийн Хөгжим Драмын театрын уран бүтээлчд оролцож айдуган өргөнө. Ерөнхий зохион байгуулагч Баянхонгор аймгийн Засаг дарганы тамгын газар. Эрхэм үзүгч төмөн та бүхнээ хүндэтгэн урьж байна.